Засгийн хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 6, Улсын Их Хурлын чуулганы тухай хуралдааны дэгийн тухай хуулийн 14-р зүйлийн 14-ийн 4 дахь заалтыг үндэслэн тусгай анилтын дэд тарааны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2017 оны 11-р сарын 17-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн О. Содвилэг Улсын хурлын тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 6 дахь хэсэгт дэд хорооны бүрэлдэхүүний тоон тухайн байнгын хорооны гишүүний 2-1-ээс илүүгүй байна гэснийг баримтлан тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнийг 7 болгох гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Ил Болтыг арчилсан намын бүлэг, Улсын хурлын гишүүн Д. Оюун Хорлыг, Улсын хурлын гишүүн О. Содвилэг, Улсын хурлын гишүүн Т. Аюр Сайхныг, Улсын хурлын гишүүн Х. Нямбаатар тус тус тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд оруулах саналыг гаргаснаас Д. Оюун Хорл, Ил Болт нар байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн дэмжлэгийг авсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж, тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, амдраа гишүүнд баярлалаа. За, байнгын хорооны санал дүгнэлтээс асуулттай гишүүн байна уу? Лугаа. За, үг хэлэх гишүүн байна уу? Асуулт уу? Үг хэлэх юм уу? Асуулт юм уу? За, давасрын гишүүн.